Game Plus төллүүлж байна. Writing Actus. Зогхогч: Дэвид Макалов. Орчуулсан: Санжагийн Ганбат. Номийг уншсан: Энхолтын Алтангирл. Ямар ч шувуу тогтсон үед нисдэггүй. Уйлбэр райт. 12 дугаар сарын 11-ний Баасан гарагийн үд тунд орвил кити хавгт боц чирв. Үдээс хоош уйлбэртэй бараг буулгаж хайрцаг савгийг задлав. Дям гарагт салхины хурд айдуу байсан тул туршилт явуулсангүй. Бүтэн сайнд уламжлал ёсоор амарч өнжих тул гертэ байдаг юм шиг нам уншиж хөршүүдээр зочилж өнгөрв. Тохаг ууйн тэдний хөршн онцгой байдлын албаны Адам Этержинх бүгөөд тэрээр ихнэр хөөгтэй хамт тэдний байшин гар зочлол энэцгээж мэд медэцхэн олон хүмүүсийн ярайны сэтг болсон шин машиныг сонирхсан юм 14-ний даваа гаргийн өдөрт ахトゥ 2 бүх хөксролт тохирлолгыг дуусгаж машиныг бэлэн болгов Баашин чөргөж дийлэх бяр тэнхээтэй Шон Даниэлсгийн буляер болон өөр хоёр ирсийг дагуулсан тавуула 274 кг жинтэй нисгчиг том толгоор нь нийт 400 м зай туулан зөөж толгоон оройд байрлуулсан 18 м өрттэй төмөр зам дээр байршуулв. Хөдөлгүүрийг сүрхийн асаахад тэднийг дагаад явж байсан хэдэн шал машин хэр цочордон ааж байдаг хуртараа толгод руу гүймэджээ. Бөөх юм бэлэн Хэн төрүүлж жолоодох талар мархсангүй. Тэр хоёр зоосор шодов. Уйлбур ялж сенснүүдийн хооронд тадлах тороосуудын доогор илгээр хэвтэн, далавчийн нуглах жолоодлыг ташаандаа бэхлэн. Өргүүрээр машинийг дээш доош хөдлөх хөдөлгөөнийг одурдах хэвтэй жолоо руу харан толгоогоороо дээш харан хэвтлээ. Ойрвэл баруун далавчийн үзүүрт байха босоо саваг түшиж зогсох бөгөөд, төмөр замаар гулсан хурд авах үед машиний тэнцвэрийг хадгалах зоригтой. За ингээд хөдлөх төхөө өгмөгцсөн. Ойрвил хамаг хурдаараа машинийг түшэн гүүх бөгөөд удалгүй машин түүнэс сугаран холдлоо. Гэтэл төмөр замын төгсгэлд өүл бүр алдаа гаргав. Жолоогч хэд хүчтэй татсан тул нисэгч машинийг дээш хит огцом цорйлогов. Энэ алдааг засах гэж хамарыг доошлуулгахта мөн хэтрүүлсэн тул машин 30 метр зам туулаад элдсэнд хамараараа хатхан унала. Ахトゥ 2 боон баяр Хөдөлгүүр хөөрөх аппаратгээд бүх зүйл төлөвлөснөр бүтв. Хохирол багтаж байсан ийм төрлийн машин жолоодох туршлага муугаас үйл бүр буруу тооцоолж алдаа гаргаснаас бустар асуудал үүсэгүү гэдгээ бусад та тайлбарлж, Катрина болон Бишоп эзэгтэй тайлбарлан бичсэн байдаг. Гемплийг засаад 2 өдрийг зарцууллаа. 16-ны өдрийн үд тундад машиныг дахин бэлэн болгоо. Башингийн өмнө талбайд эдсийн тохирулалтыг хийж суух үед нэгэн хүн тэдний өмнөр хойгур явн машиныг юу болохыг асуу. Хожим Оорвилын бичснэр бол түнэнд нэстэг машин хэмээн танилцуулахад үүгээр нисэх гэж төлөвлөж байгаа үг лавлан асуу. Тохиромжтой салхтай болмогцоол нисэх бодолтой байгаа гэдгээ хэлсэн. Тэр хүн хэдэн минут машиныг тойролон харж зогссоно. Тохиромжтой салх гарвал нисэх юм байна гэж эелдгэр хэлсэн шүү. Тэр ихмийн тохиромжтой салих гарах гэж тодорхойлсон нь нөгөө 120 км цагийн хурдтай шуурхтай тэнцэх салих гэж бодсон нь гац цаагүй тул ахトゥ хоёрт ихэд 65 байжээ. 17-ны пүрэв гаргийн өглөө ахトゥ хоёр байшингийн гадаа орны цагаан давуга тохож, онцгой албаны станц ихэнд тусламж хэрэг болсон дохио үзүүлэн мэддэв. Тан ерс сугларч 12-р сарын хүүхэн салиханд тагжин чичирч зогсох дургу бага нь хилт байв нтэд ахад л нисч чадахгүй машин харна гэж бодож байсан байх гэж оорвил дурсан. Гэвч тэр залуус өөрөөр бодож байжээ. Өмнөх би плануудыг хөдөлгүүргү байхад л нисч байгааг бид харсан. Хөвгүүд хөдөлгүүр нэмэх үед бид тэр хоёрыг юу хийж байгаагаа мэдчих байгааг ойлгосон хিমэн, Жон Дэниэлс дурсан санжээ. Онцгой байдлын албанаас Дэниэлстэй дэ хамт Аадам Этерич, Уилл Дөвнар хүрлцэн ирсэн. Монголын Манчжоугийн сайлчин Бринкли 18 настай Джони Мурнар байлцв. 18 настай залуу ир тэр хавд байж таарсан бөгөөд хачин жигтэй машиныг ихэд сонирхож бажээ. Эн шооч аля занта Даниэлс түүнд энэ ажлыг нугас авлах гэж дэмшигэлсэн бөгөөд Орвилл удалгүй нисч эргдэгүр эргэлтэн олон зуун нугас тээгүр маш том тор хаян нугас авлна гэж хошигножээ. Залуу хүү юу болохыг сонирхон харахаар үлдв. Билтэт энэ үед Элизабет хотод ажил амжуулж явсан бөгөөд хожим энэ үйл явдалд оролцоог үдээ ихэд харамсжээ. Тэр өдөр маш хүйтэн жавартай байв. Ойр хавийн нуур цорон бүгд хөлдсөв. Умрд зүгөөс маш хүчтэй салхи тавна. Хожим 60 дугаар сард Чикаго хотод болсон хурдтер ойлбор тэнд байнга салхилдаг хэмээн дурсан. Салхины хурд 32-оос 43 км цаг байсан нь тохиромжгүй байла. Ийм хурдтай салхинд нисч болноо гэвч тэнцвэрийг хадгалхад тууйлын хэцүү. Тухайн мөчийг хожим оорвилд урсахтай энэ тим нөхцөлд шинэ туршиж үзээгүй машинаар нисч үзэх зүрх зориг гаргаж байсныга гайхширн илэрхийлв. Тэд долуул нисгэх чиг хөргөх зам руу төхүүлв. 4 мтрийн урттай, хосоор нь 4 ширхгийг цовруулн тавьсан урт нарийн зам бөгөөд тэдний баазын баруун талд 30 мтрийн зайд байрлсан. Тос төмөр замыг тесхэм хүүтэн салхины чигийн өдөөс хойноос зүүн хойш чигтэй байршуулсан. Бүх зүйлээ бэлтгэж бэлэн байдалд оруулсны дараа ойлбор орбил хоёр бустааса хідэн алхмын цайд хүчтэй салхин дор намдуугар ярилцсан зогсов. Өвлийн хар хүрм өмсөж хар малгай духтуулсан тэр хоёр доторуу зоншил ёсоор царцсан захтай цагаан цамц хар зангиа зүвжээ Тэд өвлийн аль ч өдрө Дэйлт хотын гоомжид ийм л ховцтой явж харагдсан. Бусад да таван эрс бүгдийг ажиглан чимээгүй цогсон. Жон Дэниэлсын хэлснэр бол тэд маш анхааралтай ажиглан өөр хоорондоо чим дуугараагүй ажиллаа. Гурван өдрийн өмнө зоосоор шатхад Уайлбэр хожсон тул энудаад да, Оорвилл нисхэр болов. Тэр хоёр салхас гүйтсгэж бүгд ит гар барьцхалаа. Ингээд Уайлбэр бусад руугаа очиж тэдэнд унжгар царайлаха болж Оорвилыг дэмжээрэ хинэв бит хичээсэн гэвч ихтэл зориг муутаасаа улгтойч уухалч чадаагүй химэн даниэлс дурсав мянгасын зоонд кити хаукт анх ирснээс хойш ойлбор биеэс гэрэл зургийн камераа салгаагүй бөгөөд ахトゥу хоёр гэрэл зургаар туйлын дурсонирхолтой болж нисдэг машины ид ангишгэл амьдрилхийн чухал хэсэг болсон тэрч бүх хил тедэг гэрэл зургийн тоног төхөөрөмжийг дугуун дэлгүртэ худалдаалж бав Мянгасын 2-р онд тэт өөрсөдөө 55 долларын маш том хөрөнг оролцолт хийж Америкт үйлдвэрлсэн хийн шахуурхтай 12-ийг харьцах нь 17 см-ийн шилэн хавтан хэрэгэлдэг Ганлч Короно В хэмээх том аппратик худалдан авжээ. 12 дугаар сарын 17-ны өглөө корона апрата модон 3 хөлтэйэр зоож төмөр замын төгсгөлөөс 9 м-ийн зайтай байрлуулсан бэлдсэн бөгөөд нисэгч хажуугаар нисэн өнгөрөхд резинэн бомбыг базж хин шахуургыг ажиллуулн гэрэл зураг авах ажлыг дайнылсад даалгалаа. Орвил илгээр хөвтөн барай ажилв. Уйлбур доод далавчны баруун зүрээс түшин төмөр замаар уруудан уلسхад машины тэнцвэрийг хадгалхад туслана. Хөдөлгүүрийг асааж хэдэн минут халав. Тухайн үед тэр хоёрын хөндөч машиныг жолооддог удирдах механизм танил санагдахгүй байсан гин. Яг 10 цаг 35 минутад оорвил нисгэгчийг торгож байсан Дэйсиг сул тавьж урагш хөдлөв. Гэвч тэлих их хүчтэй байсан тул нэг их хурдлсангүй. Гэсэн чи зүүн гараараа далавч түших ойлбор хүчтэй салхинд огт түрдсэнгүй. Төмөр замын төгсгөлд нисгэгч газраас тасарч агаард хөөрлөө. Даниэл зө гэрэл зураг амжилттай огт авч үзэгүү боловч анхныхаа оролдлогоор дэлхийн түүхэнд тод үлдсэн хосгүй гэрэл зургийг авчээ. Оорвөл тэр нислэгийг маш тогтвргүй байсан хэмээн дуурсдаг. Нисэгч нэг өгсөод нэг шунгаад дахин дээшилж хэд хэд тавилдсан нь ороомор бусгах мэт байв. 36 м нисээд нэг далвчаараа эрсэн хатхан газар тав. Энэ нь Америк хөлбөмбөгийн талбайг урт нь талдж хүрхгүү зай юм. Нислэгийн нийт хугацаа 12 секунд байла. "Эн чи айснуу?" химэн Орвилос асуул. "Айха" гэж инээмсэглэн хариулахын сацу. "Айхч хугацаа гарсангүй" гэжэ. "Эн юрт 12 секундын нислэг байла." Нисэж байна гэж хэлэхэд их зү тим дайвлдсан. Ойлгомжгүй бодлаан тайл юм болсон. Гэхдээ бодоод байх нэ ниссэн юм билээ гэж тэр сүулт хэлжээ. Машина босгож аваад хөөрг цэгрүү дахин аваачв. Тэнд дэ машин арыход залуус хэсэг зуур амран халуун цайвууж тулаацгаар майхан руугаа явцгалаа. 11 цагийн үед салхины эрч сарв. Үйл бүрийн ээлж болж яг шувуу шиг ниссээр 53 метр замыг туулав. Ойрвыл бас дахин оролдоод 60 метриг туулав. Үди нарнаар дөрөВДөх туршилтыг гүйцэтхэд үйл бүр агаард баг 400 метр нисч нийт 259 метр замыг 59 секундэд тууллаа. Ийм амжилтанд хүрэхийн тулд тэд нийт 4 жилийн зарцуулсан. Энэ тэр хоёр аймаг шигт шуурх, аюул осл, хүмүүсийн тагуурхал, чөдгөрэн шомол, аянгат өвс, механик болон туршилтын удаа дараагийн бүтлгүүлэл зэргийг тав туулжээ. Дээд тал хотоос алс хязгаарыг ээлсэн давцэг бүхий туршилтын талбай хүртэл нийт 5 удаагийн аян хийжээ. Гадд тэргээр 11200 км зам туулжээ. Энэ бүхэн ердөө агаарт 800 м зай туулахын төлөө зориулагдсан. Гэвтэл тэд хүссэндээ хурц чаджээ. Цаашдын алхамаа ярилцаж эхэллээ. Тэр бүхэл эрэг дагу хөвсөөр цагуурын станц орох тухай хүртэл ярагдав. Гэтэл гэнэт хүчтэй салхиосч нэсэгчиг туун одсныг Жон Дэниэлс салхинд шүхрэх хэрхэн хийсдэгтэй яг адил харагдсан хэмээн дүрслэн хэлэв. Тохан үйдэ Даниэлс далавчийн нэг тулгуураас барайт зогсч байсан тул машини торос энтертэ түүний ховц орооцолдон машинтай хамт салхинд туугдж эрэг дагу далаа чиглээд салхины аясаар айн буун хийсэж доро өнхөрч байла. Тих тусам миний ховц хунаар улмал орооцолдон химэн Даниэлс үгүй лв. Машины нийтчин 272 кг гарна ба үүн дээр Даниэл Син 90 кг-ыг нэмэхэд чамгүй хүнд болох хэдий ч хүчтэй салхинд маш хөнгөн мэт хийсч байна. Салх төр намдах завшааныг ашиглаж Даниэл орооцолдоноос мултарч чаджээ. Түүнийг аз ивэж чүүч хамаа мултарсан. Ховтсон хөдөлгүүр гинжинд бүрэн орооцолдсон байсан хэмээн Орвил хожим дурсав. Би тийм ч их гэнтэйгүй. Хэдин шалбархаа тал болсон гэвч <гэхтээ> тэр маш их айсан байсан учраас эхний хэдэн минутад алхач чадахгүй байсан. Ахトゥ хоёрг ялсгун ирж миний хөл гарыг сонгон бүх биеийг минь тэмтэрн үзээд ямар нэг хугарал байхгүй хийсэн. Тэр хоёр ч бас сүнсээ залтал айсан байв. Химэн Даниэл дурсдаг. Тэр өдрөөс хойш Даниэлс өөрийгөө онгоцны ослоос амьд үлдсэн хамгийн анхны хүн гэж бахархалтай хэлж болохоор болов. Нисэгч бүрэн сүйджээ. Далавч хоорныг бүх тулаас хугарч гинжний араанууд гол цайн жолоодлохын аппарат бутран онжээ. Дахин нэсэх талар мөрөдөл инхүү замхархан оджээ. Даниэл суул бусад нүхтэн тэр хоёртасаалах ёсгүй үздэх нь онцгой албаны станц руу боцсов. Уйлбор Орвил 2 Өдрийн хоолоо идэж аваад аяга тавгаа угаасны дараа тэндээс 6.4 км зайд байх Kitty Hawk-ийн цагагарын станц руу гэрлүүгэ цахилгаан мэдээ илгээхээр явцгаалаа. Dayton хотод үйлэрхэг цаст дөнгөж орсон шавар тачхинсэн өдөр байлаа. Үдш орой болсон хойно Hawk тоорн годомшины 7 тоотдох Baythink-ийн галтгоонд Carrie Kayler орон цог бэлтгэх цур үүдний хонх дуугарв. Вэстерн Юнионы шууд нч түүнд цахилгаан мэдээ авчирчээ. Гари үсэг зурж хүлээн аваад дээд давхрт суугаа би шопт хөргөн өгв. Хэдэн өчинд дараа би шоп шатаар сэтгэл хангалуунч дуу хоолоон баяр хөөрн шинжүүгээр бууж ирэхтээ. Тэд чадчээ. Тэд ниссэн байна. Химэн, Карид хэлв. Цахилгаан мэдээг сэрүүлвэсэн. Пүрү гаригийн өглөөний дөрвөн төршилт бүгд амжилттай болсныг мэдгий салхины хурд 33 км/цаг хөдөлгөр хүч нимснэр онгоцны хурд 49 км/цаг болов хамгийн хол нислэгийн хугацаа 57 секунд байла зулсарын баяраар гертэ очин оорвеле райт цаг алга мөдөнд 59 секунд байсан нь 57 секунд болж оорвелийн нэр буруу бичигдсэн алдаа гарчээ Катрина сургуулаас ирээд цахилгаан мэдээг хаrunгута Лоринд эн мэдээг дуулгах хооронд оройн хоолоо төр хойшлуулахыг хүсэв. Амжилт олсон нь маргаангүй байла. Үүнээс илүү хих ч олсон баж мэднэ. 1903 оны тэр гайхамшигт өдөр Аутэр банкын иргэдээр хүүтэн салхтай үеийн хоёр цагийн туршилт таар хүн төрлөختний түвхэнд тод бичигдэх үйл явдал бүтжээ. Энэ үйл явдал дэлхийд гарах өөрчлөлтийн эхлэл байла гэртэ бүтээсэн машинаараа ойлбор ойрвил райтнер дэлхийд дахинд хүн нисч чаддагыг харуулж ой тоонд багтахгүй зүйлийг амжилт бий болгов юм. Өөрийн бүрэн хүчээр агаард нисэх жолоотгчтой машиныг тэр өдрийн өглөө анхуутаа нисгэж агаард урагш нисэхдээ хурд хүчээ алдахгүй явсаар байж болох хамгийн холд заг туулан газардчээ. Ертөө хэдхэн өдрийн өмнө Samuel Langley-ийн туршилт бүрэн бүтлгүтэж байсныг тэр хоёрын амжилттай тэ харьцуулан харах юм бол тэнгэр газар шиг ялгаатай байлаа. Гэвч сайхан сэтгэл тахтус өөрсдийн хүчээр хүрсэн гайхамшигт амжилтаа Langley-ийн бүтэлгүүтэлтэй хязэж харьцуулж байгаагүй юм. Langley-ийн төсөл бараг 70,000 долларыг талаар нэг цадсан. Төуний дийлэнх нь арт түмнэс босгсон мөнгө байсмэ. Харин 1902-1903 оны хооронд Kitty Hawk явах тээврийн зардал, материалын зардал зэрэг нийлээд нийт 1000 кゅう долларт багтжээ. Энэ бүх зардлаа тэр хоёр ундаг дугуй даруухан бизнесээсээ илүүжилсэн э юм. 17-ны өглөө Kill Devilд толгод төр болсон гайхамшигын гэрчүүдийн нэг болох John Daniels мэдэрсэн зүйлсээр хамгийн их бахархаж байсныг юм. Би одоо тэр тухайд орсон бодох туртай. Амьдралда харжвэсэн хамгийн сайхан шовов адил анхны онгцыг агаард үүлхийг би сэтгэлдээ дүрстлэх дуртай. Амьдралда үүнээс сайхан зүйл олж харсангүй. Хинэн олон жилийн дараах ярилцлагада дурсан байдаг. Дэниэлси мэдэх хамгийн ажилч хичээнгүү хоёр залуу байгаагүй бол дээр дурдсан өрөөдөл бэлэх огт боломжгүй гэдгийг мөн нэмж хэлжээ. Тэр хоёр азтаада нисэвгүй шаргуу хөдлөмөрлөж өөрсөдтөө бүрэн итгээд хамаг сэтгэл зүрхээ зөрөөлсний хүчинд толгойд байсан бодол санааг амжилттай бодтоор хэрэгжүүлсэн бilé. Эвдэрхий нисэгчийг босгон авч замд гарн гэр өдөө харьхта ахトゥ хоёр нисэлгийн механик асуудлыг бүрэн шийдвэрлсэндэ баттай ихтэлтэ явлаа. Мөн өөр хэний ч төсөлч чадахгүй зөвхөн тэр хоёр л ойлгох тийм нүрэх ажил ирээдүйд хүлээж байлаа. Өөр илүү төвшөлтөд машин бүтээхийн тулд машиг зүйлийг уншиж судлах шаардлагатай. Эцсдэн тэд энэ бүхнийг өөрсдийн биеэр туршиж байжл сайн ойлгохыг мэдхийн дээр мэдж байла. Нисегчийг дээтэн хотын нэгэн нэг агуулхад хадгалв. Энэ машин дахин хизээч тэнгэрт нисээгүй юм а.